Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурха зөвлөгөөн боллоо. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч 2022 онд иргэдийн ажлын байр, орлого, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэхэд анхаарна гэдгээ онцлсан юм а. Нийслэлд бүтээн байгуулалтын ажлыг 4-р сарын 1 гэхэд эхлүүлэх үүргийг өглөө. Өнгөрсөн шуурха зөвлөгөөнөөр нийт 11 чиглэлээр үүрэг даалгавар өгснөөс хэрэгжилт 90% тавина. За тухайлбал эмзэг бүлгийн иргэдэд сайжруулсан шахмал төлж олох бэлтгэл ажлыг хангах үүрэг өгсөн юм. Энэ дагуу 6098 үрхийн судалгаа гаргаж 4 сарын 11-ээс 2-р сарын 20-ны хооронд сайжруулсан төлшөөр хангахар төлөвлөжээ. За аж ахуй нэгж байгууллагуудтай байгуулсан ариусгын гэрээг нэрэлтийг сайжруулах халдвар хамгааллын дэглэмийн шатанд мөрдүүлэх чиглэлээр үйл ажиллагаа зохион байгуулалтыг чиглэл өссөн. Нийслэлийн хэмжээнд 19 төрлийн 4339 хариуцлагын гэрээг бол байгуулсан. За эдгээрт үйл ажиллагаанд нь дүрэг мэрэгжлийн байгууллагууд, мэрэгжлийн алдсан байгууллагууд, цагдаа гэсэн байгууллагууд бол хяналтаа тавьж 414 албан агч энэ үед ажилласан. За нийтийн эзэмшлийн гудамж талуу бол орон сууцны хорол доторх гэрэлтүүлгийн асуултыг сайжруулах, хяналтыг тавьж ажиллах шуугаа илрүүлж тасалдлыг арилгах чиглэлээр үүрэг даалгавар өгсөн. Нийтдээ нийслэлийн хэмжээнд 14 байгууллага энэ чиглэлийн дагуу ажилласан. 423 гэрэлтүүлэгт засвар хийж асуултыг бол 90% болгосон байна. 4 сарын 1 гэхэд бүтээн байгуулалтын ажлууд эхэлнэ. Явгууны замын стандартыг шинжилж өргөн болгох, иргэдийг чөлөөтэй зорчих нөхцөл боломжийг бүрдүүлэх хэрэгтэй гэдгийг онцлсан юм. За мөнгө ногоон байгууламжийг нэмэгдүүлж тогтчлийн асуудлыг шийдвэрлэхийг үүрэг болголоо. Аливаа болох одоо энэ COVID-19-ийн дараах нөхцөл байдал хүндрэлтэй байгаа учраас иргэдийн хөдөлмөр эрхлэх юм удаалтаа 8 арилжаа их боломж олгоцох нь хэдүүлээ бүх талаас нь одоо юм шангаж өгсөн юм шиг. Ажлын байр, орлого одоо орлого тал дээр. Тэгээ Улаанбаатар хотын одоо барилгачд аль хүртэл явах вэ? Ногоон байгууламж гэдэг нь одоо бий болохоор энэ 20-50 дэ оруулчмаар байна. Энэ ногоон бүс юм а. Эннээс цаашаа газар олголт байх гоочлаар. Тэгэл хуулиар наагаад өгчөв. Ба тэгээ доктор байгаа энэ гэр оролтын дахин төлөвлөлт дэдвүүдийн байршлууд дээр явах газарчлалтын асуудлууд байна, төлөвлөлтийн асуудлууд байна. Нөгөө одоо газрын мэдрэг булчсан үнэлгээ тогтоох хэрэг чинь газрын багц хуулиар манад ирэн тэ. Тэгээ үнэлгээгээ хот төрө тогтоод хэрэгтэй. Хотын төв байгаа газар баян өвшөө ч юм уу одоо шин тав юуны шаардны газрын үнэлгээтэй адилхан байж болохгүй шүү дээ. Энийг яг бас хуульчлаа тэр дүрмчлэж урмаар нь зогсуулаад оруулах ёстой ш. Шуурха уралдаанаар нийслэлийн цэг дарга мэрэгжлийн эчүү бүргийн байгууллагууд инженерийн шугам сүлжээний аюулгүй байдлыг сайтар ангаж иргэдийг ус дулаан цахилгаан эрчим хүчээр найдвартай ханхад анхаарч за машин механизм тоног төхөөрөмж бэлэн байлгаж ажиллах мөн сайжруулсан түлшний борлуулалтын цэгүүдийг түлшээр тасалдуулахгүй байхад анхаарч тээвэрлэлтийн үйл ажиллагааг сайжруулж ажиллахыг үүрэг болголоо.